ажил хийж мөнгө олж байгаач амьдралд хүртээмжгүй байгаа учраас 10 хүн тутмын 8 нь зээл авч амьдарч байна. Монгол банкны судалгаагаар банкуудын зээл үйлдвэрлэл өмнөх оны мөн үеийнхээс 21.32% өсчээ. Тухайлбал иргэд өндөр хүүтэйч цалин тэтгэврийн болон хадгаламж барьцаалсан зээл авах нь нэмэгдсэн байна. Арай дэндүү ингээд бидний бизнес ч өсдгүү, амьдрал сайжирдгүү, ингээд нэг зээлийн хүү үндсэн зээлээ төтгөх нь төдөөд ирнэ, ажил саргаал идэ хурж штт. Тэтгэврийн зээлтэй эхчэнд сая 6 сараар авцсан. Зээл авахгүй амьдрна гэдэг чил хэцүү болчиход байгаа үе шүү дээ. Одоо бол зээлэл амьдраад байгаа шүү дээ. Хүү нь одоо өндөр л байгаа шүү. 1.5 лөө 1.6 дундаж орлоготой тийм хөл 8 эрхэлдэг хүмүүс бол банкны шаардлага хангадаггүй шүү. 8-10% хүртэл мөнгө л олдно. Тэгээд одоо энэ нэг аппликейшн мэтлэгш хүмүүдээс л нэг ханц нэг ч очих гэсэн зүйлээ тавьдаг болохоо. Тийм хөө багтаа зээл олдох юм бол тэгэл мэтэйш ажлын бэрээ өргөдөхийг бодно шүү хүмүүс нэгэл. Ингээд зээлээ төлөхийн тулд амс хийх завгүй ажиллаж байгаа олон хүн бий. За Төв банкны судалгаагаар зээлийн хүү дунджаар 14.3% байна. Энэ бол хөгжиж байгаа улсын хувьд хит өндөр хүү гэж үзэж байна. Тэгэхээр энэ зээлийн хүн өндөр байна гэдэг маань эргээд ард иргэдийн нуруунд дээр очих дарамт бол нэлээд өндөр. За аж ахуй нэгжүүдийн хувьд ч гэсэндээ бас нэлээд өндөр байгаа учраас энэ маань бас нөхцөл байдал бол жаахан хүндхэн байна. Ялангуяа энэ маань нөгөө зээл төлөлт гэдэг юм уу. За тэгээд яг нөгөө эдийн засгийн утгаараа аваад үзэх юм бол энэ маань нөгөө зээлийн чанаргүй зээлийн хэмжээ маань бас өндөр байх ийм нэг нөхцөлийг давхар бүрдүүлээд явчихж байгаа юм л байгаа юм л да. Тэгэхээр бол зээлийн хүү бол өндөр байгаад байгаа л гэж харж байна. А Монгол банкнаас гэдэг юм уу бодлогын хүү бол тэр дээргөө бууруулад гэдэг юм уу бас харьцангуй их үсвэрийнх нь хувьд боломжийн бүрдүүлээд өгсөн байгаа тохиолдолд бол арилжааны банкуд л энэ дээр бол итгэв санаачлагтай ажиллахаас өөр аргагүй болчихно. Жирийн иргэд өндөр хүүтэй хэрэглээний зээл авсан ч түүндээ хариуцлагатай хандаж иргэн төлөлт нь харьцангуй өндөр байгааг эндээс харж болно. Тодорхойлбол банкны салбар дахь чанаргүй зээлийн 23.8% уул уурхайн салбар, 18% боловсруулах үйлдвэрийн салбар, 14% барилга, 8.4% үл хөдлөх, хамгийн бага буюу 8.3% цалин тэтгэврийн зээл эзэлж байна.